Гэмтэл цог судлалын үндэсний төвийн зарим эмч ажилчид ажлаасаа гарах өргөдлөө өгөөд сар шахам хугацаа өнгөрч байгаа билээ. Тэдний давсан шаардлагын хуулийн хугацаа энэ сарын 30-нд дуусах юм. Хэрвээ эмчнэр ажил хаявал холбогдох хууль хяналтын байгууллагаар хариуцлага тооцоолох болно гэдгийг эрүүл мэндийн сайд удгул өчигдөр албан ёсоор мэдгдлээ. Улсын хурал дэх видеоагчдын зөвлөлөөс даваа гараг бүр мэдээлэл хийдэг уламжлалын дагуу өчигдөр улсын хурлын гишүүд аваа сүрэн Болорчлуун Ганбаатар нар мэдээлэл хийлээ. Видеоагчдын зөвлөл энэ 7 хоног чуулган болон байнгын орооны уралдаанаар хилцэх хуулийн төслүүдийн далаарх байр сууриа илэрхийлсэн юм. Улсын хурлын гишүүн намтай баяр төрийн ордонд мэдээлэл хийлээ. Тэрээр сүүлийн жил гарын хугацаанд өөрийнх нь эсрэг хийж буй сөрөг мэдээлэл мөн сүүлийн сар гарын хугацаанд олны том чуулган дэгдээсэн хүн гутгалсан гэх мэдээллийг үүсгэлээ. Улсын хурлын гишүүний ям дор Алтан Дотнод Монгол компанийн захирал Фаушокийн ETV телевизэд онлайнаар өгсөн ярилцлагада өөрийг нь бүтгсэн гэх асуудлаар хэвлэлийн хурл хийлээ. Тэрээр Монгол Ардын намын 27-р их хурлтад зэрэгцээ зохион байгуулалттай захиалгаар хийсэн ярилцлага Орсын Холбооны улсын иргэн Фаушок Монгол улсын засгийн газар хоорондын маргаан арбитрийн шүүгэд байхад буюу 2008 оноос хилцээр хийх гэх балт дарамтыг Фаушок банк үзүүлж байсан гэдгийг мэдгдлээ. Монгол Ардын намын их хурл 2-р өдөр үргэлжилж өчигдөр өдөр завсарлага авч орой 20 цагаас үргэлжлүүлэн болтлоо. Уг хурлтанаар Монгол Ардын намын дүрмийн нэмэлт өөрчлөлтийн төсөл Монгол Ардын намын хөгжлийн хөтөлбөрийн бүхэн баримтчин үйлдлүүдийг хэрэгжсэн салбар хурлтануудын тайлбарыг сонссон. Олон овоотын ор дөнгөн данганд 4 тонн алттай байсан далаар Just Group-ийн бат хүү хэвлийхэн зарласан. Харин мянган баярын хувьд уг ордны алтны нөөцийг 25 тонн хэмээн зарлаад байгаа юм. Харин ашигт малтмлын газрын гаргасан дүнэлтээр олон овоотын алтны нөөц 18.5 тонн гэжээ. Эдгээр 3 тонны аль нь үнэн болохыг уул уурхайн яамныхан тогтоохоор ажиж байгаа бөгөөд ашигт малтмлын газрын мэрэгжилтнүүд газар дээр нь судлаад иржээ. Тэд алтны нөөцөд асуудал үүссэн Батхүүгийн буруу гэж үзэж байгаа юм. Тиймээс хөндлөнгийн аудитын шалгалт хийлгэхээр болсон байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батулаг захилгаан дулааны өдөр бүрийн горимын далаарх мэдээллийг холбогдох албаныхан Улаанбаатар хотын захирагчийн алба болон нийслэлийн удирдлагуудад 7 хоног бүр мэдээлж байх онцгой нөхцөл байдал үүсч болзошгүй байгаа учраас бэлтгэлтэй байхыг холбогдох албаныхан үүрэг болгосон.